Байцгаана уу? Та бүхэндээ энэ удаа Монгол таавны хамт хийсэн салбар дээрээс ямар үйлчилгээг авах боломжтой талаар мэдээллийг хүргэж байна. Монгол таавны Хампаас шинэ салбараар зочлоорой. За, мэдээж хэрэг 3 сараар та аяллаар ирсэн бол, оюутан бол мөн дээрээс нь виз хамааралгүй цахим данс нийлэхийг хүсч байвал Монгол таавны 302 дотод хамт пейсийнхаа салбарыг зорин ирээрэй. Бид та бүхэндээ зөвхөн цахим данс ч биш, хэрэглээний карт, мөн дээрээс нь нийтийн тээврийн автобусны карт гэх мэтчлэн санхүүгийнхаа бүх цогц үйлчилгээг утсан дээрээс авах боломжийг олгож байна. Цаг нь удах гэж үү? Үгүй ээ. 5 минутанд. 5 минутанд та дансаа нээлгээд хэрэглээний картаа аваад явах бүрэн боломжтой. Мөн та Хампесийн Монгол таавны салбар дээр ирснээрээ олон улсын орлого зарлагын гүйлгээний ATM-ийг ашиглах бүрэн боломжтой юм аа. Бид та бүхэнд санхүүгийн цогц үйлчилгээний талаар А-гаас Z хүртэл бүх мэдээллийг бүрэн дүүрэн хүргэх болно. Мөн та зөвхөн манай аппликейшнд орсноороо данс карт ч биш. Дээрээс нь таксины үйлчилгээг авах боломжтой, метро автобус унааныхаа картыг одоо дамжуулан цэнэглэх боломжтой, хурдны галт тэрэг гэх мэтчлэн Солонгос дахь өргөн хэрэглээний бүх зүйлийг авах боломжтой юм аа. Зөвхөн Монгол биш, дээрээс нь манайд Хятад, Солонгос, Узбек, Орос, Вьетнам гэх мэтчлэн олон төрлийн орны хүмүүс маань зорин ирж үйлчлүүлдэг билээ. Бид та бүхэндээ бүх чадлаараа хамаг сайнаараа хичээнгүйлэн ажиллах болно. Та бүхэн маань манай Хампаас салбар дээр хүрэлцэн ирснээр олон улсын мөнгөн шилжүүлэх, картаа газар дээр нь авах, ATM-ээр орлого зарлага хийх, мөн утасны дугаар авах боломжтой. Та манайд салбар дээр хүрэлцэн ирэх юм бол бид бүхэн таны санхүүгийн бүх асуудлыг нэг доороос шийдвэрлэж өгөх болно.